Намайг Гунан гэдэг. 2009 онд Уурхайн засварын хэсэг дээр цахилгаанчнаар ажилд орж ирсэн. Тэгээд 14 жил уурхай засвар дээр ажиллаж байгаад лабораторид болохоор техникийг хариуцсан электрологийн инженерээр 3 дахь жилдээ ороод ажиллаж байгаа. 20 жилийн энэ сайхан баярын өдөр хөдөлмөрийн хүндэт медалиар олборлолт үйлдвэрлэл төлөлтийн хэлтсийн электроникийн инженер Гунабаатарын Энхээ шагнагджээ. Баяр хүргье. Анх бид нар 9 онд ирж байхад чинь манай засварын төв чинь болохоор чинь нэг юм хоёр контейнер нийлүүлээд ерөнхийдөө гадаа ажилладаг тийм байсан. 785 73 гэдэг катерпиллерийн нөө машинууд яхад анхны тийм компьютертэй биш уул уурхайд орж ирж байгаа. Дөрвөн ширхэг орж ирж байсан. Компьютер оношилгоо болдон тийм компьютертэй тийм машин дээр ажиллаж байсан. Урд нь бол зүгээр дандаа ийм тоног төхөөрөмж болдон цахилгаантай холбоотой тийм тооцоол энэ тэр хийж гэж яадаг байсан. А яг машин техник дээр бол гарч үзээгүй. Ерөөсөө би юм ухаад суух дуртай. Одоо ингээл юм янзлаад ингээд суух дуртай ерөнхийдөө. Тэгээ дараад нь тэрийгэ зассныхаа дараа ард нь гарах ямар сайхан кайф гэж. Хобби нь одоо яг ажилтайгаа холбоотой болсон. Тэгэхээр их сонирхолтой ажиллаж байгаа л гэсэн үг байхгүй юу?